Бидний дуртай Солонгосын олон ангид амьдрал чамд мандарин өгөхөд, Цэнхэр тэнгисийн домог, чам дээр ирэх хайрын боль зэрэг кинонууд дээр гардаг Жежу арал яагаад ийм алдартай байдаг вэ? Жежу арал нь 2 сая жилийн өмнө далайн эргийн ёроолд болсон олон удаагийн галт уулын дэлбэрэлтээс үүссэн гэдгийг та мэдэх үү? Мөн жуулчдад байнга нээлттэй Солонгосын хамгийн үзэсгэлэнтэй энэ арал нь 180 орны иргэд 30 хоногийн турш визгүй зорчих боломжтой байдаг. Үүнээс гадна дэлхийн хамгийн алдартай Жежугийн мандарин жимс нь галт уулын үнсэн хөрсөнд ургадаг учраас кали, кальци, магни, төмөр зэс, цайр гэх мэт минералаар баялаг эрүүл амттай байдаг. Үзэсгэлэнт газруудаас дурдвал ЮНЕСКО-гийн өвд бүртгэгдсэн дэлхийн хамгийн урт лавын агуй болох Манжан уулын агуй, Солонгосын хамгийн өндөр оргил болох Халасан уул, Сонсан Илчулбон буюу Наран мандах оргил зэрэг байгалийн өвөрмөц тогтоцтой галт уулын дэлбэрэлтээс үүссэн эдгээр газруудыг очисон хүн бүр заавал үздэг байна. Хэрвээ та зуны аяллаа хараахан шидэж амжаагүй бол iTrip-ийн шууд нислэгтэй Жежу арлын хөтөлбөртэй аяллыг танд санал болгож байна. Учир нь хөтөлбөрт дөрвөн одтой зочид буудал, бүх өдрийн өглөө, өдөр, орой хоол, хөтөч болон жолоочийн үйлчилгээ, онгоцны буудлаас тосгох үдэх Airport taxi, хөтөлбөрт багтсан үзэр үйлчилгээний тасалбар, аяллын eSIM зэрэг бүх хэрэгцээ зардлууд багтсан юм. Энэ зуны аяллаа мартагдашгүй дурсамжаар дүүрэн өнгөрөв гэвэл Жежу арал бол яах аргагүй таны номер 1 сонголт байх болно.